За, ингээ 30 хоногт 327 challenge-ийнхаа ингээ бараа бүтээгдэхүүнээр бартер хийсэн, солилцоо хийсэн бүтээгдэхүүнийг байгууллагуудаа танилцуулж явчихъя. За, ерөнхийдөө 2 сая 900 болсон шин манайхаан. За, энэнгээр ингээд Ботамо Монголиагийн маань бараа бүтээгдэхүүнүүд байна. За, тэгээ энэнгээр за ингээд юу ч гэсэн охиноо баярлуулъя гээд ийм хөөрхөн хөөрхөн юм ном авсан байгаа. За, энэ ингээд 50 мянга гэсэн ингээд эрэлтийн билээ. За, тэгээ энэ хөөрхөн номыг охиндоо авсан. За, тэгээд ийм хөөрхөн оймснууд бас авсан. Энийг охиндоо, энийг өөртөө авсан, энийг нөхөртөө гэдэг ингээд янамлын оймснууд авсан байна. Тийм оймснууд авсан. За, тэгээд ингээд энийг ингээд хүүдээ ингээд авсан байгаа. За, энэ ингээд нөхөртөө, за ингээд тэрийг ингээд охиндоо авсан байна. За, ингээд энэ болохоор Анар гар хүрлийн туслах материалын маань бараа бүтээгдэхүүн байна. Ингээд энэ толгоон гоёлтойгоо ингээд байгаа. За, энэ юу энд хоумын солилцоо бартер маань байна. За, энэ ингээд сая 100 мянган төгрөг буюу 500 мянган төгрөгийн бараа бүтээгдэхүүн ирсэн байгаа. Хаан хоум онлайн shop дээрээ он дуустал гэрээтэй байгаа. За, ингээ эднэр бүгдээрээ Ботамо Монголиа маань энэ бараа бүтээгдэхүүн ингээ бүгдээрээ бэлгэндсэн байгаа солилцоонд. За, энэ болохоор мөн and followers-аас ирсэн байна. Бас манай хүнд бас пүүс ирсэн байгаа. За, энэ нөгөө миний ингээд өмссөн байгаа цамцтай юу Оёдгийн онлайн үйлчилгээний ингээд солилцоо хийсэн байгаа. Хөө, миний охин бас авах юм уу? За, энэ бас нөгөө хаа онлайн shop гээд ирсэн байна. За, ингээ хамтарч ажилласан бүх намайг дэмжиж ажилласан байгууллагуудаа бүгдэнд нь баярлалаа. Болиа.